2024 он гараад 1 сар гар бас нэлээн одоо яг энэ аялал жуулчлалыг хөгжүүлэх чиглэл дээр ялангуяа өвлийн аялал жуулчлал гэдэг дээр бас онцгой ач холбогдол өгсөн. За нөгөө төгөр бас яг энэ эдгээр ивентүүд маань нэлээн үр дүнгээ өгсөн юм ажлууд хийгдэт их л ер нь ингээд яг он эхэлж байгаа яг энэ процессаас харахад ер нь 2024 он бол бас тодорхой хэмжээнд аялал жуулчлалаар нэлээн идэвхжлийн жил болох нэ гэсэн нэг тийм төсөөлөл байгаад байна. Ер нь 2024 оны яам өөрөө салбарын сайд өөрөө бас яг юу гэж харж байгаа бол нэгдүгээр төрдүү маш чухал те. 2023 оны нэгдүгээр сарын 19 мянган орчим жуулч ирчээсэй. За өнөөдрийн байдлаар бол нэг 30 орчим мянган жуулч ирчихсэн явж байна. А дээрэс нь одоо Монгол улс өвлийн аялал жуулчлалын дэлхийн газрын зөрөгт тэмдэглэгээ хийдгээр буюу одоо Гэнсийн дэд амжилт тогтоосон тэмдэглэгээ хийгдсэн ийм сар болж өнгөрч байна. За манай Арангай аймгаас ахуулаад Ховд аймаг бусад аймагуд маань ер нь бол энэ өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэхтэй холбоо бүхий асуудал дээр бол онцгой анхаарч мөсний баяр, цасны баяр тэр нь өөрөө жишээлх юм бол одоо мөсний даруулт зав гэдэг ч юм уу тийм бүр юм Монголд байгаагүй юм шин төрлийг оруулж ийж дээрэс нь одоо олон улсын төвшин дотор настай хилэгийн инфлюенсерүүд Монгол улсыг одоо бас өвлийн аялал жуулчлалыг сурчлах зорилготой бас Булган аймаг, Арангай аймагт бол бүтэн ажиллаа. Нэг жуулчинд 1-2 буюу эдийн засгийн хэрэгтэй дэмжих, аялал жуулчлал өргөж орон нутгад хүтэмжтэй байх талбаа бүхий асуудал дээр бол бас одоо төсөл хөтөлбөрүүд маань нэг жуулчинд 1-2 Булган аймаг, нэг жуулчинд 1 ямаа Арангай аймагт, Хөсгөл аймагт хөх баугаа хөтөлбөр гэдэг ингээл аль бисэр бүгд зэрэгнд эхэл явчих. Тэгэхээр энэ маань өөрөө юу вэ гэхээр ерөөсөө л аялал жуулчлал өвөл ялангуяа 1-р сар бол манайх бараг тэгц цогцолтод ордог сар шүү дээ. Бараг тэгц цогцолтод ордог сар. Гадаа маш хүйтэн хүн болон гэртэй байхыг хүсдэг тийм. Гэтэл энийг хөгжүүлж болт юм байна. Гадны жишээлбэл Вьетнамаас, Сингапураас хүртэл жуулч төрөөд их тайгад явж болт юм байна хөсгөлт тийм. Гэдгийг харуулж байгаа. 2024 онд бид нэр томоохон хоёр зүйлийг хийхэд зорч байгаа. Нэгдүгээрт аялал жуулчлалын одоо орлогыг 7 их найт төрөд үргэх буюу одоо 2 орчим тэрбум доллар төрөх. Ийм зорилтыг нэгдүгээр тавьжээ. Хоёрдугаар тэр үг өргөж нөгөө орон нутгата шингэдэг хүртээмжтэй байх хэвээр боيو. Орон нутгад амьдарч байгаа иргэд аялал жуулчлалын гол оролцогч байх хэвээр. Тухайлбал нөгөө нэг жуулчин нэг хөтөлбөр байна. Энэ бол малчтад суурилсан аялал жуулчлалын маш том хөтөлбөр. Аа хөх баага хөтөлбөр байна. Энэ бол Монгол яга дандаа гаднаас орчсон импортын бара бүтээгдэхүүнээр жуулчдад үйлчлэх хэвээр. Гэтэл хамгийн сайхан аарул байна. Хамгийн сайхан нэрмэл байна. Хамгийн сайхан жимс байна. А энэ хөтөлбөр. А дээрэс нь бид нар орон нутгад аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бол юуг анхаарах ёстой вэ? Яагаад сум болгонд өнөөдөр халуус 1-2 хүн байна? Тэр нь маш одоо цэвэрхэн биш байдалтай байна. Яагаад сав нуучлахгүй байна? Яагаад одоо юу гэдэг GS25 CU шиг юм стандартын үйлчлэгээнүүд байж болохгүй байна? Яагаад оцсон жуулчдад үйлчлэх кофе шоп байж болохгүй байна? Яга тэр сумын төв дээр нэтфлекс сүүлийн үеийн шинэ кинонууд кофе шопт нь гаргаж болохгүй тэ нөгөө хөдөө орон нутгийн ялангуяа хээрэр явж байгаа дэрсэн жуулчдад хамгийн түрүүний нэг хэрэгцээ нь зүйл бол цэвэрхэн харин цэврийн байгууламж энийг бид нар 24 онд яг энэ аялал жуулчлалын гол гол бүснээг нь төрөл оруулах асуудлыг шийдвэрлэхээр бид нар ажиллаж байгаа гэхтээ төр хувьчлалын төршлийн хүрээнд хөдөө орон нутгад байгаа нөгөө хоршоолын хүрээнд малчтын бүлгийн хэмжээнд гэдэг юм ингээд энэ бодлогыг бид 2024 онд 100% хийж дуусгах ёстой. Ялангуяа аялал жуулчлалын бүс нутгууд дээр гэж харж байгаа. Аялал жуулчлалыг ер нь яг эдийн засгийн бас нэг тодорхой хэмжээний гол бүрдүүлэгч болгохынд бол бид нар яг тоогоор нь хязгаарлах ёстой байх юм болоо. Яг энийг яг яаж эдийн засагт бодит үр өгөөж боллоо гэдэг дүгнэлтийг авах ёстой юм байна. Жишээ нь яг нэг жуулчин тухайн улсыг зорж зайлангуяа Монгол улсыг зорж очлоо гэж бодоход нэг жуулчнаас тэдийн хэрэг хэмжээний доллар ч гэдэг юм тэдийн хэрэг хэмжээний төгрөг зарцуулагдана гэдэг нэг тийм бас нэг тийм тооцооллууд байдаг болов уу манай улсад ирж байгаа жуулчин ер нь 7 хонлоо гэж бодоход хичнээн төгрөгийн орлогыг манад бүрдүүлчихэд явдаг бол яг нь 7 хоногоор ирдэг жуулчин бас тийм их биш тэг ер нь бол үндсэл 5 хоног
багчаатай байгаа. Ковидос өмнө бол 1600 гарантай доллар байсан. Ковидын дараа дэлхийг даяараа бүх юм нүүнэссэн. Аа, хоёрдугаарт 2 жил орчим сул цогцсон эдийн засаг дэлхийн тулд тодорхой зөвхөн Монголд биш. Маш олон орнд үнийн өргөдлөд явагдсан. Ковидын дараах Монголд ирж байгаа жуулчнаас орж байгаа нэг жуулчнаас орж байгаа орлого бол 2000-аас 2040 доллар болсон. Тэгэхээр бид нар жишээлбэл 2023 онд 1.3 тэрбум доллар буюу 4.4 их 80 орчим төгрөний төсвийг бүрдүүлэлтэн дээр аялал жуулчлалын салбар оруулж эхэлж байгаа. Хамгийн гол асуудал нь юу вэ гэхээр тэр мөнгө хаашаа орж ийнэ гэдэгт л байгаа. Монгол Улсын Засгийн Газраас хөдөөгийн сэргэлт явагдаж байна. Хайл бол хөдөө гарч амьдрахыг уриалж байна. Гэтэл хөдөө орнот гэж юу вэ? Юу ч байхгүй. Цэвэрхэн ариун цэврийн байгууламж ч байхгүй. Нэг гоё дулаахан нойлд ороо суучих боломж байхгүй. Энийг бүгдээр ярьдгтэй. Тэгэхээр бид нар эхлээд хөдөөгийн сэргэлтэн дээр зөвхөн энэ бол аялал жуулчлал биш гэдгийг харж байгааз. Зөвхөн хөдөөгийн сэргэлтэн дээр бодоод үзэхэд бид нар тэр хөдөө сумдад амьдарч байгаа иргэдийг эхлээд тавтай тухтай амьдруулах орчныг бид нар бүрдүүлэх ёстой. Тэгжиж Улаанбаатар хотоос очиж байгаа хүн тэр мэдрэмжийг авна. А эндээсээ дордвол буцна. Тэ? А энэ өөрөө нөгөө жуулчны том бодлоготой холбогдож байгаа. Энийг бид нар юугаар шийдэх юм? Хотоос хөдөө очиж байгаа хүмүүс зориулаад юм хийнэ гэдэг бол нэг талаас жоохон хэцүү. Энэ нөгөө хувьшил өөрсдөө ихтэй ажилтай. Эсвэл тухайн хувь иргэн өөрөө ихтэй ажил болчих. А гэтэл бид нар аялал жуулчлалыг хөгжүүлэх хүрээнд нөгөө бонд, нөгөө хөдөөгийн сэргэлт, бондын сэргэлт, хөдөөгийн сэргэлттэй энэ аялал жуулчлалын сэргэлт, нөгөө хөгжлийн сэргэлт гэдэг юм. Эдгээр чинь бүгд холбогдох холбоосууд нөр аялал жуулчдаар холбогдоод байгаа. Тэгэхээр бид нар яагаад өнөөдөр хүртэл ядаж суман дээр гадны жуулчин байтугай дотоодын иргэд нь өөртөө очиод орчих дулаан нойл байхгүй гэдэгт албаг хэсэлхгүй. Тийм үстэ. Яагаад тэнд урлагийн тоглолт өвөл явахгүй нэхэр маш хөтөн. Маш хөтөн. Сая Аранга дээр тамирын жавар гэж гоёсон тэ. Тэнд тэр нэг аймгийн төв дээр хоёр диж ирсэн. Одоо яг нэг үлгэдэг. Тэнд бол зүр хөл тавих цай байхгүй. Бүх залуучууд нь тэндээ зоглоорцсон. Ямар гоё хөгжилтэй ч гэж бодож чинь тэ. Тэр бид нар дутуу. Тэр бид нар хийх ёстой. А энийг хийчих нэгдүгээр та аялжуулчтай асуудал, нөгөө талдаа хөдөөгийн сэргэлтийн асуудал, нөгөө талдаа бүр бомбын сэргэлтийн асуудал. Бид нэр сая би Хөсгөл аймаг жишээ татсан штэ. Хөсгөл аймаг жишээ татсан. Жишээлбэл Улаан уул, Эрэмчинлэм маш гоё байгальтай, маш гоё жимстэй. Яагаад бид нар гаднаас импортоор жимс авч идэх хэвчтэй? Яагаад бид нар дотоодын жимсээ үйлдвэрлэлд оруулад худалдаалж болохгүй байгаа? А тэр чинь өөрөө нөгөө аялжуулчлалын бүтээгдэхүүндээ давхар орчих. Ханх мондын бомбд байна. Ханх мондын бомбд дөнгөж хилээр орж ирэл манай модон шарлан байх. Энийг бид нар доктортой ажилжуулахыг хүчлэх төслийн өрөнд яаралтай шинжилгээ ажиллагаа одоо ингэж хэлэлцлээ. Аа. Тэгэхээр хил орчмын худалдаа байх хэвээр тэ энэ дахиад аялалж болох толбогдно. Тэгэхээр Хөсгөл аймгийн 16 аюу 23 сум нэг тосгон жишээлбэл өөр нэгэн брэнд бүтээгдэхүүнтэй байхад тэнд авч худалдаалдаг системийг бид нар бүрдүүлэх хэвээр. Аа. Гаднаас ирсэн иргэд магадгүй тэ хөсвөлийн бүтээгдэхүүнийг идэж үцхэнсэн гэдэг ийм мэдрэмжтэй байх хэвээр. Зөвхөн одоо жуулчд биш. Одоо та аялагч гэсэн. Ингээд аялал жуулчлал маань нөгөө 16 салбарт нөлөөлөл үзүүлдэг. Энэ өөрөө эдийн засгийн тэлэлттэй холбоотой асуудал болчихж байгаа. 2 тэрбум доллар гэдэг бол хамгийн багадаа сая жуулчны асуудал хэрэгтэн тэ. Тэгэхээр бид нар онгоцны бодлоо хоёр болох хэрэгтэй байна. Байшлуулах үйлчлэг авах зорилтуудын орны тог нэмэр байна. Тэ? А үйлчлэгэн дээр ажиллаж байгаа хүний нөөцөө бид нар хилтэй болгомоор байна. Стандарттай болгомоор байна. 23 онд бид нар суур ажил хийсэн. Хуулийг өөрчилсөн, агарын тээврийн либералчлал хийсэн, бизнес чөлөөлтүүдийг хийсэн, Монгол улсыг сурталчлах ажлыг хийсэн. 24 онд бид нар юу хийх ёстой? Одоо бид нар яах гэж 110 тэрбум төгрөний өнгөлтэй зэлийг засгийн газараас гаргаж байна. Нөгөө жуулчин ирж болдог гэдгийг харуулчлаа. Тэ болдог гэдгийг харуулчлаа. Одоо та нар хөрөнгө оруулалт хий. Мөнгөгүй бол өнгөлтэй зэлийг ав. Ямаа байр. Би аягуус баяртайгаа нэг зүйл дээр. Булганы хаалганд дээр 7000 гээд үнэхээр гоё газар байгуулагдсан байна. Тийм байлаа. Булганы тишиг дээр бүтээлээгээд үнэхээр гоё газар байгуулагдчихэ. Эн чинь Хөсгөл аймгийн Эрэнчинлэм сумбад жаргант лоож гэдэг үнэхээр гоё газар байгуулагдчихэ. Тэнд байгуулагдсан байна. Одоо бүр тэ? Гих мичлэнгээс ахуулаад бид нар энэ байгаль эколог онцлогтой тохирсон нутгийн иргэдэд түшгэлсэн аялал жуулчлалыг хөгжүүлэх талбарт асуудал. Би сая нэг зүйлийг гаргаж Эрэнчинлэмч явжгаад аялуудын хашаан дээр жуулчаа амга явчихсан байхгүй. Бараг аялуудын хашаа булган дээр ингээд бичиг байна.
бодол жуулчин гэж бичсэн. Бичиг. Яагаад ингэж байгаа гэсэн? Жаргантын голын талаарх мэдээлэл явсан. Өвөл бол хүн тасархав хэлсэн. Тэр дээр өвөл, дүн өвөл, дороо, ном ного. Тов тунгалах тийм. Ном ного. Тэ? Тэнд гоё усны шууд байна. Тэр байгалийн үзмжийг яаж одоо төгс илэрхийлэхийг хэлж мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр дотоодын урсгал, гадаадын урсгал тэнд очицсан байна. Очицсан байна. Тэгэхээр нөгөө иргэд маань өөрсдөө хашаанда өөрөөр хэлбэл гэртеж болж байгаа гэсэн шүү дээ. Энэ жинхэнэ орон нутагтах аялал жуулчлалын мөр үгүйч асуудалхгүй. Энийг л бид нар 24-нд хийх зорьсон таа. А одоо яг таны ярьж байгаа зүйл нар булганд ч гэдэм үг хөвсгөлд ингээд аялал жуулчлалын бүр ингээд дэлхийн стандартад нийцсэн одоо баазууд маш ихээр бий болж байна гэдэг. Тэгээ энэ нэг талаараа сайн, а нөгөө талаараа бас нэг жоохон шөмжлөл дагуулхаад байгаа. Үнийн хязгаарлалтын асуудал байгаа даа, тэ. Тэр одоо чинь тэр булганы амралтуудыг үнийг нь сонссон хүмүүс зарим нь энд 3 хоногийнхоор Вьетнам руу ч юм уу, тэ, Таиланд руу, Хайнан руу ингээд явах бидэнд сонголт байгаа гэдэг бас нэг ингээд нэг юм. Сөрөг талын байр суурь гэх юм уу да. Ийм одоо бас сошиал орчин дээр нэлээд төвтөөрнж бас таачсан нэг харсан баг тийм ээ. Тэгэхээр ер нь яг энэ манай аялал жуулчлалыг одоо байгаа яг энэ үн ханшийг тогтоодог ч гэдэг юм эсвэл энэ үнээр тавь хяналт тавьдаг тийм газар гэж байдаг уу? Хаанаас ер нь яг одоо энэ нэг хоногийн тетэн төгрөг гэсэн энэ тооцоолыг гаргад юм бол яагаад зөвхөн нэг хоногийнхан зардлаар хэмжээд байгаа вэ гэдгийг л бодох хэрэгтэй. Гэтэл явах хэрэгтэй шүү дээ. Монгосын зардал төлөө. Монгосын шин зардал шингээд, унааны шин зардал шингээд, очих буудлын чанар шингээд нийлбэр дүнийн 4 хоног тугаар хийдээ. Энд байгаа бааз дээр гоё очиод цэвэр агаар эрүүл агартчиад бугад хийдээ. Тооцоол үз. Дүүрт ашигтай хэлбэрээр сонго. Бид нар 1990 онд төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгаас зах зээлийн нэг хөрөнгө шилжсэн. Монгол улсад үнийн доод босоо тогтоох ойлголт байхгүй. А энэ бол өрсөлдөөний тухайлаар хязгаарлагдана. Өөрөөр хэлбэл бич шидгэр төрлөлтөнд лаазан дарвсан байсан тийм. Доод үнийг хамаагүй замбраагүй тахын бол хян шалгалт үйл ажиллагаа хийдэг буюу нөгөө үн унгах гэдэг систем рүүгээ тооцогдсон өрсөлдөөн үйлэр. Дээд үнийг тогтоохтой холбоо бүхий ганцхан залт бий. Энэ бол онцгой нөхцөл байдал, аюулгүй байдлын талбарт асуудал үүсгэд дээд үнийг өрсөлдөөний тухай хуулиар Монгол Улсын засгийн газраас тогтоодог. Тэгэхээр дээшээ үл хязгааргүй гэсэн үг. Доод үнийг хянана, дээшээ хязгааргүй гэсэн үг. Гэхдээ тэгэл 7 нуг дээр 4-с 6 тэрбум төгрөний хөрөнгө оруулалт хийгээ явж байгаа хүмүүс үнэлгээгээ тэгэл өөрсдөө тавь шин. Дуугасаа битүүлэн шин. Чи зах зээлийн зарчим шин. Тэр хүмүүс сая төгрөг гэчээд хүн ирэхгүй бол 500 мянга болно шин. А сая төгрөг гэчээд очиртой үйл сая 500 болно шин. Зах зээлийн зарчим. Зах зээлийн зарчим. А бид нар нэг зүйлийг аягүйс ойлгох хэрэгтэй байна. Үнц ин ондоошл. Би сая сүлд булганы сэлэг сумдаар чаа цагтаахтай яриа сууж яхад 7 нуугийн доотлоор газар олгож байгаа гэдэг чил. Би маш харамсалтай байна гэдгийг цагтаахт нэлсэн. Маш харамсалтай байна. Яагаад гэхээр нэг ондоошл гаргаад нэг ийм үнэхээр лакшери үнэхээр гоё юм байгуулах гэж явж байгаа хүмүүс газар олголт хийж 4 төрөм төрний хөрөнгө оруулалт хийлгчээд доотлолт нь 150 сая төгрөний баазууд байгуулж болохгүй. Болохгүй. Энэ бол дээдлийнхаа үнэлэмжийг унгааж байгаа гэсэн үг. Тэр орчинд үнэхээр газар олголт хийгээ тэнд гоё байгуулъя гэж бол доогор нь ердөөсөө газар олголт хийж болохгүй. Тэр ганцаараа л тэнд байх хэвээр. Газар унцсан шүү дээ. Өөр газар олголт явах хэвээр. Аа, жуулчны бааз байгуулагч байгаа бол тухайн одоо яг баригдсан байгаа байгууллагатай өрсөлдөхөц стандарт 2 мянгатай. Өрсөлдөж штэ. Бид нар яагаад өнөөдөр 20 сая төгрөгтэй хүн бааз байгуулна гэдээ Монгол гэрээ бариад гараад тах хэвээр. Нөхөн жоронтой байх хэвээр гэдэг асуудалхгүй. Нөгөө талдаа бид нар 1 тэрбум, 2 тэрбум, 3 тэрбум, 10 тэрбум төгрөний хөрөнгө оруулалтуудыг бид нар хийчихэж, нөгөө таны сайн хэлээд байгаа нэг жуулчнаас орох мөнгөнд төвч ихсэн. Тийм үстэ. Өрөвчтэй жуулчд хаагур явах юм. Хитэн төргөлдөй хий. А зорж ирсэн лакшери аяллалын жуулчд хитэн төргөлдөй хий. Магдгүй өнөөдөр тэр 10 өрөвчтэй аялагч ирснээс нэг чанартай жуулч ирсэн бараг дээр байгаа хөөхгүй. Нөгөө байгаль орчин сүйтгэл гэдэг талаас харах юм. Тэ. Энэ жилээс яг одоо таваас яриагаандаа дурдлаад байна. Жорлонгийн асуудлуудыг аль цэцлэх асуудлууд бол бас тодорхой хэмжээнд ирчихэнтэй. Энэ юу нэг орон нутгуудад байгаа жорлонгийн асуудлыг шийдвэрлэх ажил тийм хэр төвөгтэй вэ? Ялангуяа одоо жишээ нь ингээд нөгөө нэг төр засгийн зүгээс одоо бүтээн байгуулалтууд ингээд хийгдээд явхад анзаарсан нь одоо жишээ нь хувийн хвшлүүд бол хийчихэд байна те. Ингээд харахалаар хувийн хвшлүүдээ ингээд харахалаар боломжтой ч юм шиг гэл. Тэгмээс төр оролцоод ирэхлээрээ ингээд над шууд ташран замхран яадаг гэдэг ингээд нөх процессыг нь яриад яваад идэг.
тэгж явсараад одоо баг 30 жил болчихлоо л дээ тий. Тий. Тэгэхээр ер нь одоо яг ингээд жорлонгийн асуудлыг шийдвэрлэхийг та өөрөө хэр богино хугацаанд шийдвэрлэх боломжтой ажил гэж харж байгаа бол. Энэ боломжтой ажил шүү дээ. Хятад сумын төвдөр нэг байх хэвээр. Бид нар Хөсгөл аймаг аялал жуулчлалын бүс гэж зарлаад айгүй бодож байна. Гэтэ айгүй өнөөдөр өсөлт юу вэ гэж үж байхгүй. Аялал жуулчлалын бүтээгдэхүүн алга. Үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүн алга. Сумын төвдөр нэг дулаан одоо шийдэл орчдөг 0 халан ус дүүш саун алга. Аялал жуулчлалын яг ийм цогц маршрут бие бинийгээ сум сумдууд хоорондоо онцлогтой мөртлөө холбосон холбоосууд алга. Ягаад Булган аймаг юу Хөсгөл аймагт хөх баавга гэдэг зүйлүүд үргэж гээд ирэхээр Хөсгөл нуур маань өөрөө хөх баавгын хэлбэртэй. Өөрөлдвөл сансраас баавга харагддаг. Энэ өөрөө байгалийн тогтцох байхгүй юу? Энэ өөрөө бид нар төгсөн бэлэг байхгүй юу? Сансраас дэлхийг харахад амьтны төрөстэй харагддаг маш цөөхөн газар нутаг бий. Тэгэхээр бид нэр энийгэ брэнд болох хэвээр. Энийгэ брэнд болох хэвээр. Би үнийг хэлэх үү? Яагаад бид нар 100 жилийн ой тэмдэглэж жолонгоо шидэг өнөдр үт явсан юм? Яагаад өнөдр бүтэн сумын төвдөр очиход нэг тий саун байхгүй. Нэг гоё. Үнэхээр одоо тансаг нь биш байг тий. Дундад зэрэглийн ядаж үнэхээр ороод нэг 5 тух метр чигээр халуус байхгүй. Түүш байхгүй. Яагаад зүгээр л ороод 0 нь халуун одоо палантач олно байхгүй. Реструм гэдэг үстэй. Амлалт өрөө гэдэг үстэй. Тэр бол хүн ороод тодорхой мэдрэмж авах хэрэгтэй болохгүй. Хүн өдөрт 3 л идэх байх. Өглөө цагаан уух, өдөр хоол идэх, хоёр хоол идэх. Өдөрт хүн хэдэн удаа бийцдэг гэж? 7-8 багта. Би засчих ёстой. Гэтэл тэр хэрэгцээ нь өөрөө аюу хэцүү. Одоо нийлүүлт нь гэсэн үг те. Өөрөөр хэлбэл тэр газар нь багхгүй. Би сумдар очиж асуугаад нэг зүйл үнэхээр харамсан. Өнгөрсөн 100 жил бид нар нэг асуудлыг шийдэх ёстой, шийдэх юм байна. Энийг аялал жуулчлалын жилийн үрийг бид нар шийдэх ёстой байна. Та нарт 7 хоногт хэд удаа усанд ордог вэ гэж асууж байгаа. Бид нар жуулчны тухай яриад байгаа шүү дээ. Тэгхийн өмнө бид нар тухайн сумын нөхцөл байдлыг тодорхойлох ёстой. Тэ? Жуулч ирэх ёстой боломжтой мөн боломжгүй мөн? 7 хоногт хэд удаа ордог вэ гэхэд бидэрт нэгээс удаа орох боломж байхгүй шүү дээ л гэж. Би байвал 3 орно шүү дээ. Би байвал 4 орё л доо гэж аахгүй. Нетфлекс гэдээ яхаар хүүхдүүд нь байгаа мүү гэж асууж байгаа шүү дээ. Хүүхдүүд нь нетфлекс манаа сумд орж ирч чадах юм уу гэж асууж байгаа. Энд чи юу гэсэн үг вэ гэхээр тэнд хөгжил явах гээд ингээ хүлээгдээд байна шүү дээ. Тэ? 100 жилийн хугацаанд бид нар ч олонго шидэгүү. Өнгөрсөн 2023 оны наадмын өмнө би 100 жилийн ой тэмдэглэж байгаа засаг дарга нар жолонгийн асуудлыг шийдэрээ. Онгоо шүү гэж бишээд бас л байхын одоо дарилт төртөжсэн тийм. Энэ үнэн. 10, 11 хоног, 7 хоног магтгүй явхад хүнд хамгийн чухал зүйл юу гэдэг гэж жорлон. Яг халуус. Бид нар энэ наазах хэрэгцээг орон нутагт аялал жуулчлалыг хөгжүүлэхэд тулд орон нутагт нь аялал жуулчлалын үр өгөөж ин авичхын тулд орон нутгийн иргэд нь аялал жуулчлалын оролцогч байхын тулд бид нар хамгийн түрүүнд энийг шийдэх ёстой. Энэ магтгүй манай аялал жуулчлалын бүс өсвөл булган өөр ангай, ар ангай, дунд гой, өмнө гой, тэ хинти 21 аймаг нь болиг. Гэхдээ бид нар дистралаар нэг хийх ёстой гэж бид нар харж байгаа. Тэмч учраас олон улсын одоо төс доктортой ажилжуулалт хөгжүүлэх төслөлтөрийн тань энэ ажил руу байгуулагч ажилжуулалт юм орчихсон явж байгаа. Энэ жилдээ бол ерөнхийдөө 100 бол тодорхой хэмжээнд айлтгүй болох нэ гэж харж болох уу? Бүх сумд гэж чадахгүй шүү дээ. Тэгээ яг тэр ажилжуулалтын гол бүсүүдээ аймагуд. Одоо бид нар бол нэг одоо тараг одоо байгуулагч ажилжуулалтын сайдын албан даалгавар бараг гарах хэмжээнд очсон байна. Албан даалгавар гэдэг бол зайлшгүй биелэгдэх нөхцөлтэй байхгүй. Яа сумдууд өөрсдөө төсөвтэй байж ич улсаас төсөв авч ич зүгээр л чил болгон 1-0-ийн асуудлыг шийдэх боломж байхгүй. Тэр тийм үнэтэй биш. Тэгтээ гадаа биш. Бид нэр одоо баг битхойрын яриа явж авч нөгөө битүү 0 ярсаар бодсон тийм. Ягаад гэвэл нөгөө жуулчин ирэх хамгийн таатай нөхцөл орчны тухай яриад байгаа болохоор энийг яриад байгаа байхгүй. Аа энэ ч бүрдчүүл жуулч чинь ямар ч проблем гөрөх гэдэг шүү. Сая Вьетнамын жуулч хэрэг буутсан Монголын тансаг байгаль, үзэмж, цаа бүг бүгдийг маш гоё илэрхийлсэн бэл. Цаадны амьдралыг илэрхийлсэн мэлээ цаачин. Цаачин хүний амьдралыг. Гэхдээ нэг зүйл дээр хамсалтай бичсэн байгаа хөөх. Жорлон гэж бичсэн байна. Тэ? Мен жорлонгийн асуудлыг өнгөрсөн жил бид нар нөгөө аялал жуулчд их байна гэж хараад байсан, тэ?
жуулчд их байна гэж харж ирсэн. За нөгөөтэйгүр бас яг нөгөө нөлөөллийн ажлуудыг хийх сошиал инфлюенсерүүд бас маш их ирсэн. Тэд нар маань ерөнхийдөө яг тухайн цаг үедээ ч гэдэг юм ингээ контенттай цацсантай холбоотойгоор би яг 23 онд хийгдсэн аялжуулчлалыг идэвхжүүлэх ажил 24 онд яг бодит үр дүнгөө өгөх байх гэж хараад байгаа байхгүй тийм. Тэрнээр бол яг нөгөө сошиал нөгөө солонгос одуудын ирсэн юм дээр ч гэсэн нойлын асуудал яригдсан л байлээ л дээ. Тэгэнгүүт л одоо жишээ нь ингээд 23 онд жишээ нь за нэг хэдэн мянга үди нэг за зүгээр яг багцаасан тавар авахуд 10,000 жуулчин ирлээ гэж бодох юм бол 24 онд 20,000 болох гээд байна шүү дээ тийм. Ингээд нэмэгдэн гэдэг ийм хүлээлттэй байгаа учраас бас энэ жил нөгөө бэлтгэл ажлуудаа өртөж сайн базаахгүй бол хувийн хөвшил болон төрийн байгууллагуудын зүгээс бас яг нөгөө бэлтгэл ажлаа базаах ажил хийзэнээс эхлэх бай. Би түр үлсэн шүү дээ. 1-р 23 оны 1-р сард 19,000 жуулчин ирчихсэн. 2024 оны 1-р сард одоо 30,000 хүрчээд байна. 1-р сар шүү дээ. 1-р сар шүү дээ зөвхөн. Тэгэхээр бид нар 1-р сар гэдэг бол Монголын хувьд аял жуулчлал бусад бүх юм дээр ер нь баг тэг цогцолтын сар байхгүй юу? Ирж дээ шүү. Ирж дээ шүү. Тэгэхээр яг саяны тань хэлдэг Монгол улсын сурталчилгаа явах хэмжээгээр Монголыг мэддэг болж шүү дээ. Сая СН-ээр мэдээлсэн байлээ. Монгол улс генсийн дэд амжилт тогтоосон. Одоо мөсөн голгороор нэг цагт хамгийн олон хүн болгосон. Энийг зарим хүн шоолоод байгаа байхгүй юу? Тэгээ тэрэн дээр нэг зураг тавьчихсан шүү дээ. Намайг хонд хөрүүлээд голгож байгаа зураг тавьчихсан. Манай аялж ажлын сайд гэдэг. Энэ ч нөөрэө юу гэсэн үг вэ гэхээр бид нар өвлийн аялал жуулчлал. Одоо хүмүүс ингээд өвөл хаашаа явах вэ гэдээ хайхад тэн дотор гарч иж явах хэрэгтэй Монгол улс. Тэр нь өөрөө аялал жуулчлалын дэлхийн газрын зураг уу юу? Өвлийн аялал жуулчлалын тэмдэглэгээ хөхгүй. Тэмдэглэгээ. Тэнгүүд аа Монголд генсийн дээд амжилт тогтоосон мөсөн голгуур байд юм байна. Тийш очиж үзье. Энэ хүрэл сэтгэл болно тийм. Сэтгэл. Аа тэрний тулд бид нар хувьшилтэй хамтраад энэ хийж байгаа. Энэ хийж байгаа тийм. Тэгэхээр бид нар бодлого агуулгын хүрээнд яаж олон улсын инфлюенсер яагаад сайн настилитэй хамтраад бид нар өвөл 5 инфлюенсер авчруу. Яагаад бид нар 2024 онд 5 удаагийн багийг зооч юм. Яагаад тэгэхээр өнгөрсөн жил 577 сая хүнд хүрсэн байхгүй контент нь. Монголын тухай мэддэг болцсон. А одоо тэрний үргэлжлэл явах хэвээр. Үргэлжлэл явах хэвээр. Явах уу те. Одоо яваад ирээд буцчлаа шээ. Нэг инээдтэй болсон. Ярч хуу. Нэг жуулчин нэг коннектлбарыг хүмүүс ойлгохгүйсэн шээ. Тэгсэн чинь нэг солонгосын инфлюенсер ирээд нөхртөө ирсэн. Сайн нас тэлийн багаар ирсэн. Хин Эрдэнэ болгоныд очсон. Одоо нөгөө сэтгүүлч. Сэтгүүлч санаад байсан тэ. Эрдэнэ болгоныд очсон байл. Тэгээд нэг хонь аваад амар баярлсан. А надтай Улаанбаатарт уулзаад юу гэсэн бэхээр сайда ямар гоё юм бэ? Би энийг төрөөдөх ингээд яасан гэсэн чинь уцаа гаргаж ирээ хоньхоо зургийг шүлээд энэ миний хонь шүү дээ. Би хоньо нэрлэлсэн гинэ. Юу гэж нэрлэлсэн гэсэн чинь ингэж нэрлэлсэн гэж төмс гинэ. Яахаар төмс гэдэг Монголчууд төмс гэдэг жоохон ингэж ойлгодог гэсэн чинь би төмсөнд амар туртай. Миний нохог төмс гэдэг. Одоо би Монгол тантай болсон төмс. Энэ хонь төлнө гэсэн. Би одоо утахгүй хурхтаа болох юм биш. Би 100 гэр бүл аваад ирнэ гэж байна. Тэгээ эн чинь өөрөө юу гэсэн үг ихэр нөгөө орон нутагт байгаа иргэд үе жишээлбэл малчин суурилсан аялал жуулчлалын том үйлчилгээ явах. Иргэх холбоо. Иргэх холбоо. Нэг хэрэгэд явчдаг гэсэн бол хоёр дахь хэрэг гэж. Хонь харахын тулд. Хонь харахын тулд. Хонтойгоо байхын тулд. Нөгөө бараг төмстэйгээ уулзахын тулд гэдэг шиг нөгөө өөрөө энийгээ бүр яриад байгаа. Тэр өөрөө энийгээ ярихаар бүр миний баяр хүрд байгаа юм шиг. Тэ. Гэх мэдчлэнгээр ерөнхийдөө 2024 он бол яг эхэлж байгаа нэг сарынхаа хугацаанда аялал жуулчлалыг идэвхжүүлэх олон олон ивэнтүүдийг зохион байгуулалт тодорхой үр дүнгээ өгсөн. За ингээд ирэх саруудад бас тодорхой хэмжээнд бас ажлууд хийгдээд явах бах. За энэ зуны тухайд бол одоо бас яг аялал жуулчлалаас бид эдийн засгийн хавс тодорхой хэмжээг бүрдүүлнэ гэсэн бас нэг тийм томхон зорилтуудыг тавьж байгаа талбаатаар бид аялжуулчлалын өнөө цагийн нөхцөл байдлын сэдвэр үзэгч таах мэдээлэлээр байгаль аялжуулчлалын сайд Батэрдэн институттай орж мэдээлэл авахыг хичээлээ. Орилго хүлээсэнд баярлалаа. Бидний ярилцсан хугацаа өндөрлөлтчлөө. Хэдхэн зүйлийг асуусан чинь ингээд хугацаа маань дуусчлаа. Тэгээ яг мэдээж одоо хамгийн чухал нойлын асуудал бол энэ жилд бол идэвхтэй одоо бүтээн байгуулалтын ажлууд нь хийгднэ гэдэг сайн мэдээг бас дуулгачлаа. Тэгээд ямар тач 100 таны ажиллагааг үйл иргэн нэг хариун ихээ. Тэгээд бидний урлагийн үйл хаасан танд баярлалаа. Ажлаа амжилттай. Баярлалаа. Үзэгч та бүхэн телевизэд очихны ярилцсан цаг хугацаа өрлөө. Анхаарлаа хандуулсан хамт байсан баярлалаа.